Аюу таа би бол энэ хоёр ялгамжтай байл гэж ойлгоод тийм ер нь байс үртэй байдаг хүн. Тухайлхан бол энэ 12-аас 16 онд энэ богино хугацаатай их өндөр хүүтэй асар их зээл бонд гаргаж авсан. Тэгээ энийг бол одоо үрдөнгөө зарцуулсан. Тэг ийм зээл бол болохгүй гэсэн ийм байр суурьтай тэрийгээ би бас одоо илэрхийлж байна. Нэг одоо энэ нөхцөл байдал чинь бол дэлхийн нийтийг хамарсан энэ сар дахалтай холбоотой ийм одоо ковидын үед дэлхийн нийтээр энэ хүн төрөлхтний өмнө толгомдсон ийм хүнд нөхцөл бид ажиллаж амьдарч байна шүү дээ. Тэг ийм нөхцөл бол нөхцөл сайтай зээл тусламжийг авч ашиглах. Ялангуяа одоо энэ босолт тусламжийг бол авч ашиглах хэвээр. Энэ ярэ хэлцээрүүдэ өргөжлүүлэх хэвээр, бэлтгэлийг хангах хэвээр, баталгаажуулах хэвээр гэсэн тийм л одоо байр суурьтай байдаг хүн л дээ. Харин энэ авсан зээлээ одоо төсвийн алдагдлыг нөхөж байдаг юм өргөө зүйлд зарцуулаад дуусгах тал дээр бол анхаарахгүй бол бас ийм маягаар өрн таран хийгээд байгаа юм бол хайшаа байхав гэдэг нэг юм зүйл байна. За түрүүн би Батсуу гишүүнээс асуугаад байна. Тэр энэ сонгуулийн үеэр Сүхбаатар аймагт одоо арих цаг тараасантай холбоотойгоор тэнд Эрдэнэ түүний амнаас үүдсэн ийм асуудлыг чинь бие санаагаараа яриад байгаа зүйл биш. Энэ хэвлэл мэдээлэлээр энэ асуудал чинь тавигдаад тэгээд тэрийг нь одоо хууль хяналтын байгууллага тагнуул цагдаа одоо шалгаж байгаа ийм асуудал яригдсан шүү дээ. Би үүнтэй холбоотойгоор л одоо хэвлэл мэдээлэл би тайлбар өгсөн юм. Хууль хяналт тагнуулын байгууллага нь авч үзэж байгаа юм байна. Тэр одоо эцсийн дараа асуудал ярихаас биш, манай ёс зүйн сахилгын хариуцлагын байнгын хороо энэ асуудлыг авч үзэхгүй ээ гэдэг л ийм зүйлийг одоо хэлсэн. Энд бол эмзэгдээд гэлбэлцээд ингэж байх зүйл бол байхгүй. Ёс зүйн сахилгын хариуцлагын байнгын хороо руу хандаж дайраад байгаа гэхээс илүү ингэж дайрчиж нийгэмд одоо бас нэг өөртөө хэрэгтэй тусаа ийм ойлголт өгөх гэж бодоод ингэж хэлээд байгаа зүйл байна гэж ингэж ойлгож байна. Орон нутгаас нь одоо ирсэн манай ёс зүйн сахилгын хариуцлагын байнгын хороонд Жээ Батсуур гишүүнтэй холбоотойгоор тавигдсан тэр хэрэг явдалтай холбоотойгоор тавигдсан асуудлыг нь би эргүүлээд тэр эрсэн субъектруу нэргүүлээд явуулсан манай байнгын хороноос. Өнөөдөр энэ хууль тагнуул цагдаагийн байгууллагаар шалгаж байгаа асуудлыг бид авч үзэхгүй ээ гэдэг. Хуулийнхаа дагуу энэ хариултаа өгсөн. Юмыг одоо жоохон ялгаж салгаж ойлгох хэрэгтэй. За одоо хүмүүсийн төрөндийн дор чанд. Аа